Зөгийн үүр байна аваа. Манайд энэ арай хөөрхөн зугийн үүр үүрлэж байгаа. Нэг хар хар юмнууд байна. Юу вэ? Ой. Ой. Түгүүнүүд унтж байгаа юм. Ямар хөөрхөн өстой. Баримл шиг хийсэн биш. Ямар шувуулаараа гоё өөр хийдэг. Уран баримл шиг хийсэн биш аваа. Уран шувуу, туруу шувуу гэж байдаг. Тэр шиг л гоё хийсэн. Гарахаар оо зөгөө орж ирж сайн сайн баяжхан байна гэдэг. Одоо үүр болоогоо цаад унган нарийсаад нааш унадаг, уначихдаг гэдэг байгаа юм тэр. Зөгийн ч их гоё ганган шувуу шүү дээ тий. Шувуу чи зөгийн байхгүй. Алаг. Баян айлын хүүхэд нөгөө кэлгүй хүн байсан дуурайгаад хэлгүй хүнийг дооглосон байхгүй. Маа баян айлын хүүхэд байж. Тий. Тэгээ нэг хэлгүй хүүхдийг нөгөө хэл амгүй юм ингэж янзаа дуугарч. За тийм тэгээд дуугарч дооглодог байсан учраас хойд насандаа зөгий болж төржээ. Аа тийм. Тэгээ ийм гоё ганган алаг.